За шийдвэр гарах төвшөнд тэгш төлөвлөлийг хангахад улс төрийн намууд нэгэн дугаар санал нэгдсэн. За ингээд амлалт өгч хаврын чуулганы төгсгөлд улс төрийн намын тухай хуулийг батлан аль нэг хүйсийн төлөвлөлийг 40-оос доош хувь төрөхээр хуульчилсан юм. За энэ заалтаар одоогийн нөхцөл эмгтээчүүдийн оролцоо нэмэгднэ гэсэн хүлээлт ийхүү үссэн. За гэхдээ бодит байдал дээр улс төрийн намууд батлсан хуулиа хэрэгжүүлэхэд хойр хандаж байна. За 2023 оны 4-р сарын 10-нд улс төрийн 10 нам нэгдэж намын шийдвэр гарах бүх төвшөнд аль нэг хүйсийн төлөөллийг 40-оос доошгүй хувьд хүргэх нийгмийн бүлгүүдийн төлөөллийг хангахаа амласан. Түүнийг баталгаажуулж гарын үсэг мөн зурсан. Тэгвэл энэ амлалттай хүрсэн үү? Парламент судалдаа 3 намыг авч үзье. За эрхвэрч Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга өмнө ийм амлалт өгч байв. Шийдвэр гарах төвшөнд тэгш төлөөллийг хангах, улс төрийн намын амлалтад нэгдэж гендерийн эрх тэгш байдлыг хангах бодлогын баримт бичиг баталж, улс төрийн нийт намууд, иргэний нийгмийн байгууллагуудад гендерийн эрх тэгш байдлыг хангаж ажиллахыг уриалж байна. За тэгвэл бодит байдал дээр ямар байгаа вэ? Монгол Ардын намын удирдах зөвлөл 36 хүний бүрэлдэхүүнтэй, үүний 10 нэмэгтэй бөгөөд нийт бүрэлдэхүүний 27% эзэлж байна. За 40-оос доошгүй хувьд хүргэх гэсэн амлалтаа одоогоор биелүүлээгүй байна гэсэн үг. За сөрөг хүчний хувьд тэргүүн дэд даргаас гадна 15 дэд даргаыг шинээр томилсон. Үүний 20 орчим хувь буюу ердөө 3 нь л эмэгтэй. Мөн л адил өгсөн амлалттай хүрээгүй байна. За уг нь тус намын дарга дараах байдлаар амлалт өгч байсан байна. Эдийн засгийн өсөлт одоо хамгийн их саад болж байгаа хүчин зүйл нь бол авилга байна. Тэгэхээр бид авилгыг бууруулахын тулд улс төрийн намдах хүйсийн тэгш оролцоо, ялангуяа эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага бол байна гэж гарчсан намын удирдлага бол үзэж байгаамаа. Энэ чиглэлийг барьж ажиллахаа та бүхэндээ амлаж байна. За парламент судалдаа 3 дахь улс төрийн хүчин хүн намын хувьд ч уг амлалтад нэгдсэн. Тус намын удирдлага зөвлөл 9 хүнтэйгээс 4 нь эмэгтэй бол гүйцэтгэх зөвлөлийнхэн 5 гишүүний 2 нь эрэгтэй байна. За энэ мэт тоон үзүүлэлтүүдээс харахад парламент судалдаа улс төрийн намууд юун төрөнд мандалаар үзүүлэх шаардлагатай. Тэгж гэмээн бусад улс төрийн хурч батлсан хуулийг хэрэгжүүлнэ. Монгол улсын хувьд хөгжих боломж нь эндээ хөрөнгө оруулалт хийх шаардлагатай байна. Гэвтэл бос улсын салбар дээр хөрөнгө оруулалт бол хангалттай биш байдаг. Эмэгтэй улс төрчид усын гоорт муу шийдвэр гараад төвшөнд орж ирснээр босолт хөрөнгө оруулалтыг энэ орон зайг бол тэлж өгдөгөө маш их ач холбогдолтой. За намууд ийм амлалт өгснөөс гадна 2023 оны 7-р сарын 7-нд батлсан улс төрийн намын тухай хуульд ч тухайлсан заалтыг суулгаж өгсөн. Тодорхойлбол тус хуулийн 17-6-д намын төлөөллийн төв гүйцэтгэх төв болон хяналтын байгууллагын бүрэлдэхүүнд аль нэг хүйсийн төлөөлөл 40%-аас доошгүй байна гэж заасан. За энэ заалтыг ам оруулахыг олон нийт анхааралтай ажиглаж байгааг сануулъя.